Сайн сонсогч зэгч дээшүүд ирүүл бол би ирүүл гихүрээд агаар өнөөдрийн нэмэгдэх болонгаа эхэлж байна. Та зөв дарааллын дагуу шүдэ угаадаг уу? Амны үндийн ариун цэвэр тэр дундаа шүдний сойцоо хэрхэн сонгохтлаар сонирхолтой баримт мэдээллийг та бүхэндээ өнөөдрийн дугаараараа бэлтгэн хүрэх болно. Ингээд та бүхэн дараах мэдээлэлд анхаарлаа хандуулъя. Өнөөдрийн бидний мэддэг сойц нь 1938 он хүртэл зохион бүтээгдээгүй байсан. Гэсэн хэдий ч сойцны анхны хэлбэрүүд манай эртний өмнөх 3000 оноос хойш бий болжээ. Эрт дээр үеэс эхлэлтэй соёл иргэншлийн үед хүмүүс зажлах сава буюу шүднийхээ иргэн тойронд урж буудсан мөчөр ашигладаг байсан гэдэг. Эсвэл янз бүрийн ургамлын иш үндс нь Африк, Аз, ойрхон орнуудын ихэнх хэсэг, Америкийн янз бүрийн бүс нутагт хэдэн зуун жилийн турш байгалийн эрүүл ахуй хэрэгсэл болсон гэдэг. Үнэхээр ч зарим хүмүүс энэ байгалийн аргыг өнөө хүртэл хэрэглэсээр байгаа юм. Анх амьтдын үсээс бүтээгдсэн үстэй сойц нь эртний Хятадын шинэ бүтээл болсон юм. Үс нь Европын соёлд нилээд хожуу гарч ирсэн. 1700-аад оны үеэс Европчууд түүхэндээ шүдэ давстай усаар эсвэл даавуугаар цэвэрлдэг байсан. Энэ бүхэн 1780 онд өөрчлөгдсөн байна. Англид Уильям Адис химээх Өөдөс худалдагч анх барууны шүдний сойцыг борлжээ. Тэрээр өөрийн урсан шүдний сойцоо маш амжилттай борлуулж чадсан бөгөөд одоо хүртэл худалдаалагддаг. Wadsworth 1857 онд Америкийн нэгэн улсын шүдний сойцны анхны патентийг авсан юм. 1930-аад онд DuPont химийн компани Wallace Carothers хэмээх хиймч химэл үстэй шүдний сойцыг зохион бүтээсэн юм. Түүнээс хойш шүдний сойцны хөлбөрүүдэд автомат сойц, ус цацдаг сойц, тэрч байтугай дахин боловсруулсан хуванцар тарганы аягаар хийсэн эко сойцгээд маш олон төрлийн шүдний сойц бүтээгдсэн байна. Шүдний сойцны үс хатуу, хатуувтар, дунд, зөөлөвтөр, зөөлөвстэй байдаг ба тухайн хүн өөрийн амны хүндийн хэмжээ, салст, зуултын төлөв, шүдлэлт, нас зэргээс хамааруулан сонгодог. Хүүхдийн сойцны толгоорт 18-25 мм, өргөнөн 7-9 мм, томчуудын шүдний сойцын толгоорт 23-30 мм, өргөнөн 7.5-11 мм байвал цохимжтой. Сойцны игний өргөшөө 3-аас илүүгүй, хоорондын зай өргөшөө 1.5-2 мм байвал тохиромжтой. Сойцны үсний орой мохоо мөртлөө багц усны толгой конус хэлбэртэй байх нь шүдний ховыл завсрыг цэвэрлэж өгдөг давуу талтай. Сойцны үсний төв эсвэл толгоон хэсэгт байдаг өнгөтөөснүүд нь хатуу байдаг. Үүгээр шүд шүдний завсар дутуургасан шүдийг угаахад тохиромжтой. Ямар төрлийн шүдний сойц худалдаа авахд тохиромжтой вэ? Шүдний сойцны бүрэлдэхүүн хэсгүүд амны хүндийг гимтээхэргүй байх. Сойцны хатуу уснууд нь буйл болон амны хүндийг шархлуулахгүй байх. Сойцны бариул нь бат бөг өдөр тутам ашиглах боломжтой байх. Сойцны толгой аманд хангалттай багтаж байхаар сонгох. Сойцны сонголт хувь хүмүүст зориулсан маш чухал зүйл юм. Дэлгүүрт ороод хамгийн ихэнд гартаа таарсан сойцыг авчгаж болохгүй. Хэрвээ та буйлын өрөвсөлттэй бол, хэрвээ та гажиг цэслийн аппарат зүүсэн бол гэд маш олон зүйлээс шалтгаалan сойцоо сонгох хэрэгтэй. Сойцоо хэрхэн цэвэрлэж хадгалах вэ? Шүдний сойцыг 3-4 сар тутам сольж байх шаардлагатай. Сойцыг удаан хугацаагаар хэрэглэснээр амны хүндийд байрлах бичил биетэн сойцонд дамжин хадгалагдсанаар сойцон нэн тараах нөхцөлийг бүрдүүлдэг. Шүд угаасны дараа шүдний сойцыг урсгал усанд ооны үлдэгдэл сойцны үсний сэмэрсэн хэсгийг зайлж байх хэрэгтэй. Сойцыг агаар хуурай газар босоо байдлаар байлгана. Сойцыг ил чихтэй газар байлааснаас нэн өсөж үржих нөхцөл бий болдог. Гэр бүлийн гишүүд сойцоо тусдаа тавих эсвэл зориултын сойцны толгой хэрэглэх шаардлагатай. Учир нь сойцыг зэрэг нэг газар тавих үед нэг сойцноос нөгөө сойц руу нэн дамжих нөхцөл бүрддэг. Сойцны бүтэц ямар байдаг вэ? Толгой хүзүү бариул хэсгээс тогтдог, толгой нь ажлын хэсэг бөгөөд 2-3 игнээ үстэй, сойцны үс нь байгалийн гаралтай эсвэл нейлоны материалаар хийгдсэн байдаг. Мөн сойцыг үсээр нь хатуу дунд зэргийн зөөлөн гэж ангилдаг. Бариул нь гарт байхад эвтэйхэн бахаар хийгдсэн байх бөгөөд халтрахаас сэргийлсэн зөөлөвч хийгдсэн байдаг. Мөн насны онцлогт тохируулсан янз бүрийн хэлбэр хэмжээтэй байдаг. Механик болон электрон гэж шүдний сойцыг ангилдаг байна. Механик сойцыг бид өдөр тутамдаа хэрэглэдэг бөгөөд гарын хөдөлгөөн сайн байх хэрэгтэй. Иймээс энэ нь хөгжиж электрон сойц гарахад нөлөөсөн юм. Хамгийн анхны электрон сойц нь 1960-аад оны сүүлээр Америкийн нэгэн улсад танилцуулагдсан ба энэ нь батареагаар ажилладаг зөвхөн толгоон чичирч хөдөлдөг
байсан юм. Орчин үеийн электрон соёз нь маш олон үйлдэлтэй ухаалаг болон хөгжсөөр байна. Соёзны өсний хэмжээ таны үүдэн хоёр шүдний өргөнтэй тэнцүү эсвэл чихчийн хурууны толиотой адил хэмжээтэй байх хэрэгтэй. Толгойн хэмжээ том байлаа гэд таны шүдний бүх гадарх хөг цэвэрлэж чадна гэсэн үг биш. Харин ч жижиг байх тусам цайн цэвэрлэж чаддаг. Бариул нь уян биш байх хэрэгтэй. Хэрвээ таны шүд буйл эрүүл бол зөөлөн өстэй соёз нь шүдний өнгөрийг бүрэн цэвэрлэж чаддаггүй байна. Хүүхэд эсвэл жижиг шүдтэй хүмүүс соёзны өсний үндийг намхан соёз байхаар сонгохын зүйтэй. Хатуу өстэй соёзыг хиймэл шүдтэй хүмүүс зөвхөн хиймэл шүдэндээ зориулан сонгох хэрэгтэй. Соёз хэрэглэсний дараа босоогоор нь хатаах хэрэгтэй. Мөн мустын соёзтой хамт нэг дор хаталж болохгүй. 3-4 сар болоод соёзоо солих хэрэгтэй. Элэгдэж сарайсан соёз таны шүдийг цэвэрлэж чадахгүй. Өнөөдөр нэмэгдэх болон амттайг үзэж та бүхэндээ баярлалаа. Бид бүхэн дөнгөж сая шүдний соёзын төрөл бүтээц англил мөн шүдийг хэрхэн зөв дараалын дагуу угаах хэрэгтэй талаар мэдээлэлүүдийг та бүхэндээ бэлтгэн хүргэлээ. Өргөжлөлөн та бүхэндээ дэлхийн нийтэр хэн бүхний сонголт болсон за шүдний О болон шүдний соёзын талаар брэндүүдийн талаар тодорхой мэдээлэлүүдийг яваадаа хүргэх болно. Холигетол шүдний оо сойз ам угаагч зэрэг амны хүндийн эрүүл ахуйн бүтээгдэхүүнүүдэд голчлон хэрэглэдэг Америкийн брэнд юм. Холигет амны хүндийн эрүүл ахуйн бүтээгдэхүүнийг анх үүсгэн байгуулагч Уильям Холигет нас барснаас хойш 16 жилийн дараа буюу 1873 онд энэхүү компанийг зарж өгчээ. Тус компани анх саван зардаг байсан гэдэг. 2015 оны байдлаар амны хүндийн арчилгааны бүтээгдэхүүн нь Colgate Palmolive компанийн хамгийн том орлогын их үүсвэр байсан бөгөөд 7.5 тэрбум доллар буюу дэлхийн цэвэр борлуулалтын 47%-ийг бүрдүүлдэг. Шампун, хувийн арчилгааны бүтээгдэхүүнүүдэд 20%, угаалгын нутаг 19%, гэрийн тэжээвэр амьтдын хоол тэжээлт гих мэт үлдсэн 14%-ийг эзэлдэг байна. Энэ үзүүлэлт нь Бразил дэх амны хүндийн эмчилгээний зах зээлийг ойролцоогоор 70%-ийг эзэлдэг. Колгейт бол өдгөө хүн бүрийн сонголт болсон гэдэг маш олон судалгааны үндсэндээр та бүхэндээ дүнгийн сая танилцууллаа. Бид бүхэн буруу угаалтаас олж бид бүхний амьдрал цаашлаад амны үндэ ариун цэвэр эрүүл ахуйдал дээр ямар ямар сөрөг үр дагавар гардаг талаар та бүхэн яг одоо мэдээлэл хүрэх гэж байна. Тэр дундаа бага насны хүүхдийн шүдийг хэрхэн зөв дараалын дагуу эцэгчүүд бид угаах ёстой талаар тодорхой мэдээллүүдийг яг одоо хүргэе. Хүүхдүүдийн шүдний өвчлөлт хамгийн их нөлөөлж байгаа зүйл бол буруу угаалт. Ихэнх эцэгчүүд шүдэ яаж угаахыг зааж өгөөд л орхичихдог. Харин шүдэ угаахад туслах ёстой бөгөөд 9 настайгаас нь бие даан шүдийг нь угаалахыг зөвлөсөн байдаг. Яг энэ дадлыг зөв суулгаагүй учраас 3-5 насны 79% нь шүд цоорох өвчтэй байна гэсэн дүгнэлт гарчээ. Шүдэ угаахдаа өдөрт 4 удаа угаах, өглөө, багууд, өдрийн хоолны дараа, оройн унтахын өмнө шүд болон амны хүндийн дээгүүр, доогуур, хажуу зэрэг бүх гадаргууг угаах хэрэгтэй. Буйлын ирэмгийн дагуу хөнгөн даралттайгаар сайтар угаах, зориултын зөөлөн өстэй сойзоор угаах хэрэгтэй. Эцэст нь та бүхэндээ зөвлөхөд шүдний сойзоо сонгохдоо сойсны үсийг анхаарах хэрэгтэй. Сойсны үс нь таны дээд тод хоёр үүдэн шүдний хэмжээтэй ижил дунд зэргийн байх шаардлагатай. Үс нь жижиг байх тусмаа өнгөрийг сайн авдаг гэсэн үг юм. Мөн та сойзоо үс нь арзайсан тохиолдолд солих хэрэгтэй. Шүдний ооны хувьд ургамлын гаралтай цайруулах эмчилгээний гээд олон төрлийн оо байдаг. Эдгээрээс фотори агуулмжийг нь харж байгаад сонгох хэрэгтэй. Үүнд том хүн 1000-1500 фотор агуулсан оог хэрэглэх шаардлагатай бол хүүхдийн хувьд нас насны онцлогоос нь хамаарч фотори агуулгадаг хэмжээ өөр өөр байдаг. Жишээ нь 2-4 наснд 250, 4-6 наснд 400, 6-8 наснд 500 фотор агуулсан оог хэрэглэх нь хамгийн зөв сонголт юм. Түүнчлэн эмчилгээний зориулттай оог хэрэглэх өмнө зайлшгүй эмчээс зөвлөгөө авах шаардлагатай юм шүү. Үзэгчдээ нэмэгдэх болон хамттай байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн нэмэгдэх болонгийн шинэхэн дугаараараа та бүхэндээ амны үндийн ариун цэвэр тэр дундаа бид бүхний өдөрт дундаа хэрэглэдэг шүдний оо болон шүдний соёзыг хэрхэн зөв сонгох талаар мөн бага насны хүүхдийн шүдийг хэрхэн зөв дараалын дагуу угаах мөн хүн өдөрт дундаа шүдийг хэдэн удаа угаах нь зөв зохистой байдаг талаар тодорхой мэдээлэлүүдийг та бүхэнд хүргэлээ. Та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй нүзэгчдээ ингээд өнөөдрийн нэмэгдэх болон энэ хүрээд өндөрлөж байна. Өргөжлөлөн та бүхэн хөглөөний мэдээлэл амтлагт хамтдаа байгаарай.